10 цагийн автобусны билет сууд байгаа юм. Улаанбаатар чиглэлтэй автобусны 78 дугаар сууд л байна. Та аль нь авах вэ? 8-ыг авчихъя. Орхон аймгаас тэмжээнд 18 автобус ийж очиж байгаа. Амн одоо төвсгөл булганы чиглэлийн 12 автобус дамжин өнгөрдөг. Энэ нь одоо шөнийн 23 цаг, шөнийн 04 цаг бүгд дамжин өнгөрдөг учраас манайх одоо 24 цагийн цагаар үйл ажиллагаа явуулж зорчигчдыг хүлээн авч үлчилж байна. За манай Орхон аймгийн автобусын төв нь 22 ажилтны оронтой. Энэ нь одоо манайх зам төврийн сайдын батлсан тушаалын дагуу иргэдэд одоо нэгдүгээр хот хоорондын зорчигч тээвэр, мөн хот хоорондын ачаа тээвэр, мөн тээврийн хэрэгслийн бүртгэл хяналт, мөн тээврийн хэрэгслийн техникийн үйлчлэг буюу оншилгоо, мэрэгсэн жолоочны үйл ажиллагаа, мөн одоо хотын тээврийн нийтийн тээврийн үйл ажиллагаа 50 зохион байгуулалт хийж ажиллаж байна. Мөн одоо автоүлчилгээ буюу дугуй засвар авах сэлбэрийн гэлбэрүүд, автоугаалгын газрууд бүгд манайх одоо халуун төхөний шалгалтыг явуулж, англи тохиолын гэрчлэл үйл ажиллагааг үйл ажиллагаа явуулж байна.